Зүгээр, зүгээр. Бас. Тэгж л. Чи юунд хүлээд байгаа юм бэ? Үгүй, энэс илүү яах юм? Ах, бидний тэжээхэд тэрэндээ л явж штэ. За, чи наа хэл амаа. Үгүй, чи энэ амьдралаасаа ичээд байгаа юм уу? Үсийг ийм сайхан хоол идэхгүй хаа хүрдэг болов. Чи мөн яах гээд хоол муу толгойч идээд байгаа. Өө, тод баяраа. Чи надад уйлахаа болио. Чи яд чинь бидний төлөө явж байгаа ахыг бодол тоо. Аа? Яах вэ? Тэгээд л байгаа байдал амьдралыг чи хараад явах залуугаар чи ирээдүйгээ сонгож яах юм бэ? Тийм биз дээ. Одоо удахгүй бид нар төгсөж чинь ахыгаа арвиж аргана шүү дээ. Тийм биз дээ. Хөөе. Өнөөдөр ах амарж байгаа юм чи дэлгүүрээс яаж хийж байгаа дөрүүдээ гуйж зээл аваад аймар гоё яваад ичдэг. Юу? Тэггүй хаа. Үгүй яа тий өөр аа? Ахад мөнгө байгаа шүү дээ. Тийм да. Материал авчиж байгаа гоё хоол ичдэг. Тийм биз дээ. Гоё хоол ичдэг. Гарч кино үзв. Аа. Нээрээ мөнгөтэй байгаа. За, тэгвэл хувцас өмсөж. Яа! Өнөөдөр дүүнэртэй. Нааш суус байх. Ахын дүү сая хайж чадрав. Үгүй ах, би сая нөгөө саяны хүний яриад байсан төлбөрүүдийг хийчихэд. Тэгээд ороод ирлээ. Яах гэж тэгдэм бэ? За хоол идчих. Тэгэж. За. Борцог дээр ахын. За, дүрээ тийтнэ. За. Кино үзэхээр ерөөс та мөнгөтэй гарыг гарыг. Мөнгө нь байгаа. Тэгээ. Кино үзэх юм уу? Тэгээ зуг үзье. Нээрээ юм.